Ардын цэгийн анхны ерөнхий сэд бодоогийн дараа жалхан цутагт дамдан базрыг ерөнхий сэдээр томлох хүртлэх хэсэгхэн хугацаанд хичээнгүй бийс цэрэнд орж ерөнхий сэдийг түр орсон билээ. Ийхүү түр орсон засгийн газрын хаан анхны хурал дээр тэрээр хуучин ерөнхий сэд бодоог илэрхий өмгүүлсэн үг хэлжээ. Уг хуралд бодоог авч хаяхад гол үүрэг гүйцэтгэсэн гих элбэг дорж ринчино солин данзан дамдны цүхбатар нарын бодоог буруутгасан үндслүүдийн нэг нь түүний үдирдсэн бүсгүйчүүдийн урт гизэг үсийг хэрэгж мөнгө сувдан даруулга мэт гоёл чимгийг хураасан гих хэрэг өнөөгийн түүхэнд бичигджээ. Гэхдээ бодогийн энэ үйлдэлийг ардын засгаас олон түмнийг холдуулах гэсэн эсэргүү ажиллагаа гих буюу эхэл сайнд хэт ховсгалж ажиллагаа гэж дүгнэж ирсэн ч учир шалтгаан тодорхой бүс үлдсэн байна. Тэгвэл хичээнгүйсэд цэрэнд орж дээрх засгийн газрын хурал дээр бодоогийн эл явдал болвоос улсын хүү санг ариблан химээсэнд буй заа хэмээн догсмын бодоогийн талд дугарахад хэргийн эзэн элбэгдөр жиринчино юуч дугуурлгүй өнгөрсөн нь хачирхалтай. Хатанбаатар Максэрч аваас улаан цэрэгт өгсөн ахтмор хүнсний зүйлийн үнийг тэднээс гаргуулан авахыг ерөнхий сэд бодоод нэг биш удаа бичиглэн хүсснийг бодоо зөвшөөрөн засгийн газрын шийдвэр гаргасан тухай өмнөх нэвтрүүлгээс үздсэн бизээ. Улаан цэргийнхэн чухам үүнд л хорцож өөрийн товчлогч агент Ринчиногоор дамжуулан засгийн газар энэ шийдвэрээсээ татгалзахыг бодоогоос шаардсан ч тэрээр зөвшөөрөөгүй бөгөөд үүнд нь хариу болгож улаан цэрэг Монголын засгийн газарт төлбөр өгөх бус харин эсрэгээр Монголын засгийн газар улаан цэрэгт төлбөр өгөх төлөх ёстой гэсэн мөнхөр шаардлага тавьж үүнийг өсвөлөнд нэрвэгдсэн халим гүбрээдэд мөнгөн тусламж өгөхийг хүсэж буй хэлбрээр тулгажээ. Тэр үеийн бодогийн засгийн газарт санхүүгийн ямар ч боломж байсангүй. Гэтэл элбэгдөр жиринчино эмгтээчүүдийн үсний голийг хураагаадч болов төл хэмээн загнахад бодоо богд ханаас асууна гэжээ. Үүнээс болж элбэгдөр жиринчино бодоог богд хантай биеэр уулзаж ярилцахыг нь шууд хориглжээ. Бодоогийн мэдүүлэгт чагдар живийг богд хааны шадар сайдар төмлөөд жиринчинотой багсаг муудалцсан гэсэн өчиг байдг нь энэхүү асуудалтай холбоотой юм. Ерөнхий сэд бодоо засгийн газрын бэлтгэж байсан үндсэн хуулийн төслийн нэгдүгээр бүлгийг суглан авч богд хаантай харилцах тангэргийн гэрээ болгон яаралтай баталсан ч дээрхээс үүдсэн шалтгаантай юм. Иймхүү богд хаантай хууль ёсоор харилцах болцоотой боломжтсон бодоо эмгтээчүүдийн урт хэцгийг хэрэгж мөнгөн даруулгыг нь хураагаад эхэлжээ. Богд хаанч тэр даруйд нь сүсгэтэн олны сэтгэл санааг алдагдуулах ийм ажиллагаа явуулахыг хориглосон зарилга буулгаж та нар засаг мэдлийн орсуудад давталгүй монголчууд өөрсдөө барьж байхыг бодно уу гэж чагдар жавар дамжуулан зөвлөжээ. Энэ нь ганц бодоод ч бас Ринчинод ч бас хандсан үг байсан юм. Ринчино бантахтаа богд ингэж эсэргүүцж байхад чийч гэсэн эсэргүүцсэн юм хий гэж Сүхбаатартан үргэцсэн бололтой. Тэрнээс бус Сүхбаатарт учрыг нь ухалгүй эсэргүүцээд байх шалтгаан байгаагүй юм. Яагаад гэвэл өмнөх нь Сүхбаатар цэргийн яамны тэргүүн сайдын хувьд цэрэг ирсэн гизгийг авч үсийг нь усах саналыг ерөнхий сайд бодоогоор айлтгуулсанд богд хаан ордны торон цэрэгээс бусад цэрэг ирсэн үсийг авахыг зөвшөөрсөн байлаа. Бодоогийн хувьд асуудлыг заавал богд хаанд мэдэгдэх гэж зүтгэсний учир нь эмгтээчүүдийн үс хязгаар оролдохыг богд хаан яасан ч зөвшөөрөхгүй гэдгийг баттай мэдэж байсанд юм а. Учир нь 1914 онд хаант орсын консулын Монголын засгийн газарт амласан буу зэвсгийн өгөхөөс илт цааргалж урд олгосон мөнгөн зээлээ буцаан төлж барагдуулахыг тулгын шаардсан байна. Энэ нь 1915 оны Хяхтийн 3 этгээдийн хилцээ гэгчтэй монголчуудыг шахан оруулах гэсэн урдчилсан төлөвлөгөө байжээ. Санхүүгийн хүндрэл тулгарсан энэ үед Сүхбаатарын бичгийн багш Жамин гүн хатад чинээлэг бүсгүйчүүдийн үсээ далавчлан гоёхыг боловлж алт мөнгөн чимгийг улсын сан турах саналыг айлтахад богд хаан ёсоор болох зарилга буулгажээ. Энэ нь хатад бүсгүйчүүдийн ширүүн эсэргүүцтэй тулгарч богд хаан буулгасан зарилгаасаа будсан удаатай. Тэр хүнд цаг мөчид хан ноёд төшмөд улсынхан сан туслах санаачлагыг өрнүүлж хичээнгүй гүн цэрэнд оржил гэхэд эхлээд 1500 лам мөнгөөр дараа нь сайн ноён намн сүрэнтэй 500 лангаар хамтран нийт 1000 лам мөнгөөр улсын санд тусалж богд хааны сайшаалыг хүлээж байсан түүхтэй. Энэ бүхнийг бодооч цэрэнд оржиж сайн мэдэж байсан тул орлосон ерөнхий сайд цэрэнд орж нь бодоогийнхан үүдлийн үнэн учрыг ам бардам хэлж өмөрч байсан байна.
гай дагуулсан дээрх тусламжийн хөрөнгийг ерөнхий сайд Жалхан Цутагт дамдан Бацрын үед суулулж 1922-оос 1923 онд халимгт 4190 рублтэй тэнцэх алт, 15,000 лам мөнгө, 1,000 толгой малаар, бүрээдэд 20,000 гаруй лам мөнгө, бусад ид зүйлээр тусалсан гэдгээ. 2. Хичингүү сайд Цэрэндоржийн зөвлөлт орсын тагнуулч төлөөлөгчдийн элд цагаандаа гарсан террорист ажиллагааг илчилсэн. Хоёр дахь цаг үе нь Элбэгдэрж Ринчино, Солин Данзан нарын эрс тэнцтэний хугацаанд юм. Бидэнд үлдсэн бичиг баримтаар бол бодоог авч хайхад Ринчиногийн талд байсан Данзан энэ удаа харин Цэрэндоржтой хамт Ринчиногийн эсрэг тэнцснээр барахгүй. Оросоос суулгасан төрийн хутгуур, харигс дарангуулагч, алан хэдэгч Ринчино намайг зайтлж байна хэмээн ардын намын гишүүдэд ил шулуун хэлжээ. Цэрэндорж нь болохоор хувьсгалт залуучуудад Ринчино болон оросуудын хэлсэн үгэнд бүү итгэ. Хийгсэн бүгдийг нь бүү хий. Та нар жаахан Монголоо бодох хэрэгтэй хэмээн сурамжилж байжээ. Данзан Цэрэндорж нарын эдгээр ич чулуун үгс бол юуны өмнө монголчууд засаг мэдлийн өөрсдөө барьж байх тухай Богд хааны үзэл санааны логик үргэлжлэл юм. Богд хааны хэл үгийг бодоод гэхээсэн шууд Ринчино зориулсан хувьбарыг дээр дурдсан. Тэнд засаг мэдлийн орсуудад бүү алдаа гэсэн санаа л байдаг. Бас бодоод гэхээсэн Чойболсон тандсан өөр нэг хувилбар бий. Бодоогийн мэдүүлэх дурдсанаар түүний гэрт Чойболсон байх үед чагдарж ирж, та нар Ринчино болон орсуудын үгийг хитрхийг дагаж биднийг бодохгүй байна. Цаашид ийм байдлаар байх юм бол би одоо та хоёрын нүдний өмнө өөрийгөө бууцгаа хэмээн жижиг гар буу гарган толгойдоо тулгасанд бодоо Чойболсон хуйл гараас нь зууралдан байж гар бууг салан авсан гэдэг. Эдгээр үчирлийг бодоо өөрөө зохиосон байж ч магадгүй. Тэгэхээр тэр үеийн Монголын үдирдэгчдийн нэн тэргүүний зорилго нь Оросын даалгавраар улаарын зүтгэж буй Ринчиногийн гарт ямар ч байсан засгийн эрхийг алдахгүй байх явдал байжээ. Харин Ринчиногийн Монголын төрийг хутгаж засгийн эрхийг гартаа оруулах гэсэн ажиллагаа нь эхнээсээ нэг загвараар хийгдэж байлаа. Энэ нь ерөнхий сайдыг танхимынхан гишүүдийн хамт авч явахдаа хин нэгнэр өдөн гатгаж түүний араас залуучуудыг нь төрхөрд гарга байв. 1924 онд бүх цэргийн зөвлөлийн тэргүүлэгч ерөнхий сайдын зөвлөх Элбэгдэр Ринчино, бүх цэргийн жанжин ерөнхий сайдын урлагч Солин Данзан нарын хооронд ширүүн тэмцэл маргаан гарсан байдаг. Данзан өөрөө их хурц хилэнгийн хүн байсан учраас Ринчиногийн гол өрсөлдөгч мэт харагдаад байдаг. Үн чанартаа Ринчиногийн гол өрсөлдөгч нь ерөнхий сайд Цэрэндорж, харин түүний эсрэг Данзан төрхөрсөн байх нь Ринчино болон зөвлөлт орсын улс төрийн тагнуулчдын Монголын төрийг хутгах ажиллагааны загварц тохирно. Тэгэхээр Данзан тэдний тулгалтыг хүлээж аваагүй байх нь. Мэдээж Данзанг айлхан сүрдүүлэх шалтгаан Ринчинод байсан. Энэ нь Данзан өөрөө Ринчиногийн явуулгаар бодог шүүхэд оролцсон явдал. Гэвч Данзанд Ринчиног сөрөнгөжлөх шалтгаан байсан. Үүнд Данзан бодог шүүхэд уруу татагдсан орсноро Ринчиногийн улс төр бохир ажиллагааны амьд гэрч болчихсон байлаа. Иймээс Жанжин Сүхбаатар ерөнхий сайд Дамдан Бацрын нарын үхлийн ард Ринчино нарын ажлын арга барил дадлагдаж буйг мэдэж байгаагүй юмаа гэхэд мэдэрч байсан нь магад. 3. Солин Данзан ерөнхий сайд Цэрэндоржийн өмнөөс Ринчиногийн урд дор хөндлөссөн гол шалтгаан бол түүний худалдан санхүүгийн үзэл баримталтай холбоотой юм. Анх бодоог ерөнхий сайдаас огцруулах тухай яриа гаргаж явах үедээ түүний оронд Хичээнгүй сайд Цэрэндорж, Жалхан Цутагт Дамдан Бацар хоёрын нэгийг сонгох санал гарчээ. Намын төв орооны дарга Данзан бодоог шүүж цаацлсны дараа Жалхан Цутагтыг өөрөө яравчлан зааж авчирч ерөнхий сайдаар томилуулсан. Хутагтын дараа Цэрэндоржийг ерөнхий сайд болгохточ эсэргүүцээгүй. Бодоо чагдарч хоёрыг нүүрлдүүлэн байцаасан мэдүүлгээс үзэхэд эргэн худалдаачдаар дамжуулан хятадын төв засгийн газартай харилцаа тогтоох саналтай гол хүмбэл Жалхан Цутагт Дамдан Бацар гэдэг нь тодорхой байдаг. Тэгэхээр төрөлхийн худалдаа арилжааны арга ухаантай Данзны санаа сэтгэлд хутагтын ил санаа бодол явц зам нийцсэн нь ойлгомжтой. Тухайн үеийн Монголын бодит байдал ч ийм шаардлагатай байсан. Чойболсон ерөнхий сайд болох гэсэн санаа зөвлөлт орсын бүр эрх төлөөлөгчийн дэмжлэгийг олоогүй. Ринчино нарт ч Данзны саналыг зөвшөөрөхөөс өөр арга зам тэр үед байгаагүй зээ. Жалхан Цутагт Дамдан Бацраас Хичээнгүй сайд Цэрэндорж, Жанжин Данзны хүртэлх хугацаанд буюу 1922-оос 1924 онд Монгол төрч худалдаа үйлдвэрлэл эрхлэгч хятадын тоо 30,000 төрчээ. Энэ хэрээр хил гайлын журам зөрчигчдийн тооч нэмэгдсэн байна. Тэрч байтугай гайл төлхөөс зайлсхийгчдийн дотор сангийн сайд Данзны нэрийг баригчтаж гарсан байдаг. Энэ бүхэн нь ерөнхий сайд Цэрэндоржийг авч хаях зорилготой ажиллагаа зохиохдоо Данзанг ашиглах шалтгаан болжээ гэх үндэстэй юм. 1923 оны намар дотоодыг хамгаалах газрын дарга Батаруны гарын үсэгтээ бүх цэргийн зөвлөлд хаягдсан нэгэн бичигт
тус улсын хязгаарын дотроо хуучин оршин сууга шинээр нэм